Амин Олдэн Группийн хэрэгжүүлж буй Silk Road орон сууцны төслөн дөрвөн үлрэлийн цэцэрлэгтэй хотын төвтэй ойр дахин давтагдашгүй орчин, байршил, төлөвлөлт. Хотхоносоо гарахгүй бүх хэрэгцээгээ хангах хамгийн том ашиглалттай дээвэр. Энэхүү төсөл нь таны гэр бүлдээ хийх хамгийн үнцэнтэй хөрөнгө оруулалт байгуулна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Silk Road Residences. За, нэвтрүүлгийн эхэнд хамтран ажиллагчаар Silk Road Residences орон сууцны төсөл хамтран ажиллаж байна. За, өмнөх дугаар дээр хоёулаа Монголын цэргүүд хар хитаанлоо очиж хүчлөөгийг одоо буулгаж авсан. За, үндсэндээ бол хүчлийг буулгаж авсан үндэслэл бол баг юу юм шиг. Баруун зүг рүү хийж байгаа худалдааны урсгалыг чөлөөтэй болгох. За, тэгээ дээрэс нь 8-ны Таян хааны хүү болохоор бас энэ дайны нэг юм байгаа байсан баг. За, тэгээ дээрэс нь отроор отроо явсан худалдаачдыг харизмын одоо отроорын захирагч амин бүрлэгсэн учраас за үндсэндээ бол харизм руу хийх аян дайны эхлэл дээр дуусгасан байна. За, их хаан бол энэ худалдаачдыг нь алчлаа гэсэн мэдээ их хаан тон удалгүй ирсэн. Би эхэлж дайтахыг уртл болгоог. Зүгээр худалдаа арилж байгаа хөгжүүлээ, өргөжүүлээ гэж ботсон. Харизмын шах яагаад миний худалдаачдыг алсныг би ойлгохгүй байна. Миний хилэнг бадраач шүү. Борч зилмээ. Та нар ямар худалдаа? Харизмын хаан хүчнээ хэтэрхий итгэж байгаа бол та. Гэхдээ яагаад худалдааны гэрээгээ зөрчиж вэ? Аль дээрээс ахуулаад л худалдаа арилж байгаа хий гэж бид нэр тохирж исэн. Худалдаачид ч бас явж исэн. 2-3 удаа худалдааны илч солилдсон шүү дээ. Энэ нэг л өөр юм болоод явчлаа. Хорезм чинь хэр том бай. Биднес томоо. Тэд Персэс Алтан нуруу хүртэл орчин тогтнож байгаа. Хойд Кивэс өмн зүг. Одоогийн одоо Жагрын орн руу очиж байгаа шүү дээ. Тэд нар тийм том газар нутгийг захирж байгаа мөртлөө яагаад дипломат ёсыг мэдэхгүй байгаа юм бэ? Би уулныг итгэсэнсэн. Гэтэл миний алтан аргамжийг ингэж таслах ямар шаардлага харизмын пати шахт байна? Алтан аргамж их эзэн Чингис хааны үеийн дипломат харилцааны бодлогыг хэлнэ. Өөр улс хөрш улс орнууд руугаа элч товтлож алтан аргамжаар холбогдсон худалдаа арилжаа дипломат харилцаагаа хийя гэдгийг зөвшөөрүүлэх нь алтан аргамчны бодлого гэж эзэн Чингис хааны үед Монгол улсад хэрэгжижсэн бодлого. Миний алтан аргамжийг тасалчих юм. Одоо бид яах ёстой вэ? Хорезмтэй яах вэ? Тэндхийн пади шахта яаж харилцсан дээр вэ? Хорезм чинь одоогийн жагар орн, одоогийн энтэг тухайн үеийн жагар орн. Афганистан, Пакистан, Казахстан, Кыргызстан, Узбекистан, Туркменистан, тэгээд бүр Иран, маш олон маш том газар нутгуудыг нэгтгэсэн тийм улс байгаа. Хүчрэгчж ийсэн. Чингисийн байлдан дагуулалтад ер нь Монголын байлдан дагуулалт нэг юм байдаг. Дэлхийн бусад улс орнууд хөрш орнуудаа дайрч тоотлж ийсэн дайснууд нь хүч дорой болцсон байхад нь эзэлж төрөмгөлж өөрийн мэдлэлд оруулж ийсэн бол Чингисийн одоо монголчуудын монголын эзэнт гүрний үед бол хөршүүд нь өөрөөс нь илүү хүчрэгчдсэн байхад нь ан маань үдж байж ялж дийлж исэн. Тэгэхээр энэ ялгаа нь эндээ бас байдаг. Нөгөөдүүл нь дорой байсан бол амархан эзлээд авчих өөрөлтөө. Нөгөөдүүл нь хүчтэй байгаа хэрэг. Тэгэхээр өөрөөсөө илүү хүчтнүүдтэй үзэлцэх тийм шаардлага гарсан монголчуудад. Тийм. Британий эзэнт гүрний тэлэлтийг бас тэгж тайлбарладаг. Юу ч ном сумаас өөр юм байхгүй газар руу танкт ороод тэгээд колоничлаад авцсан учраас
маш хурд хугацаанд тэлж чадсан. Аа. А монголчууд бол яаж вэ? Өөрөөс нь илүү хүчрэх улсуудтай. Тулж штт. Алтан улс болон тангад улсын эд бараг авчирсан түүгээр худалдаа арилжаа хийж байсан худалдаачдыг мань үгүй хийлж. Энэ бодвол би падишах юм бодлол биш байх гэж би хувьдаа бодоод байгаа юм. Энэ ямар нэгэн захирагчийн хувийн асуудлаас шалтгаалсан бай цаа. Тиймээс падишахд илч товтлох. Тэр захирагчийг надад тушаагч хэлвэл мэдлээ эзэнтэй. Юмыг яаж мэдхүү? Цэргийг бэлэн байлгахад бүгдээрээ санаа тавь. Ойлголоо хаант минь. Хорезми, Нийслэл, Самарканд гот, Падишахын өргө. Тал нутгийн элч Чингис хааны зарилгийг авчирвөө. За, танаа хаан тэгээд юуг шилж яах юм? Чи чи хэн блэ? Би их хааны элч байна. Манай худалдаачдыг яагаад алсан юм бэ? Яагаад манай худалдаачдыг барааг нь хураасан юм бэ? Та өөрийнхөө худалдааны гэрээгээ зөрчиж алтан аргамжийг тасаллаа гэж их хаан хэлүүлж байна. Чи надад заах гэв юу? Би их хааны үгийг дамжуулж байгаа шүү дээ. За за. Ойлголоо. Амраад байжээ. Монголчуудын бараг хин хураасан юм бэ? Отраарын дарга Иналчук хаан. Иналчук. Иналчукийг дуудуулаад тэр. Иналчук. Чингис хааны худалдаачид юу болсон юм? Би яагаад энэ талар мэдээгүй байдаг үлээ? Тэд нар өмнө тарсан. Өмнө тарсан ч гэсэн чи зах зээлийг өөрөө хотын даргын хувьд, хотын захирагчийн хувьд бол Иналчук Хаир хаан гэж чи өөрөө зохицуулах ёстой биз дээ. Яагаад учир зүггүй амьд нүрэх шаардлага болсон юм бэ? Яагаад вэ гэвэл тэд нар худалдаачдын явц өмссөн тагнуулууд туршуулууд байсан. Чи итгэлтэй байна уу? Та өөрөө тагнуул туршуулуудыг хороо гэж хэлсэн. Харин худалдаачдыг бол амьд үлдээ гэж хэлсэн шүү дээ. Тэр нүнэ чи тагнуул туршуул гэж яаж мэдсэн юм? Ямар ч байсан тэд нар тагнуул туршуулууд. Би үнийг баталгаатай мэдж байгаа. За за. Явч болно. Үнэхээр тагнуул туршуулууд байсан юм болов уу? Энэ алч өгч мэдж байгаа байлгүй. Монголын элчиг орвол. Танаа хааны худалдаачид худалдаачид биш тагнуул туршуулууд байсан. Тийм байгаагүй. Тийм байгаагүй. Бүгдээрээ л худалдаачд байсан. Тэгээч та нар тийм их эд бараа агуурс өөртөө хийж бүтээгээгүй юу? Та нар тэгж хийж чадд юм уу? Бид нар өөрсөндөө дагаар орж алав татвар төлж байгаа алтан ус болон тангад усын барааг л худалдаалж байгаа. Тэгээч бид нар өмнө зөвхөн усын гэрээтэй. Сүн устай бид нараас худалдаа хийж бид нар эд бараа таварыг нь танаа усад худалдаалж арилжаалж ирсэн шүү дээ. Алт усыг бол би төвшөд гэх байтал танаа хаа миний урд орчихсан шүү дээ. Тэгээд тангуудыг өөр юм эдэлтэ орсон. Тэгчээд хар хитааныг бас эзэлж авсан биз дээ. Энэ бол манай усын манай хааны зарилэг. Манай асуудал байгаа юм. Үгүй. Үгүй. Ханда танаа худалдаачдыг алтан зүв гэж дамжуул. Гүй гигэн пади шах та. Энэ үгийг Чингис хаан сонсоод би бол Аллахын газар дээрх амьд сүудэр. Манай их хаан бүх шашинд тэнцүү ханддаг. Ганц бурханд манай их хойлонд дав эрх өгдөггүй. Та нар тэгвэл зөв бурхандаа итгэдэг үл юм байна да. Хүн хүний бурхан өөрөө өөртөө зөв билээ. Падишах би их хаанд ямар мэдээ өгөх үү?
ямар мэдээ өгөх үү гэж юу? Энэ илчиг ал. Хата. Та илчиг алснаар их хааны уурыг хүргэн. Миний өргөнд өөдөөс олон юм ярьсан. Энэ илчиг хороо. За ингээд их хааны илчиг аллаа. Монголын тал нутаг. Эзэн Чингис хааны өргөө. Яалаа гинэ. Миний илчиг алсан гинэ. Энэ улс өөрөө дайныг хүсээд байгаа юм шүү. Өөрсдөө гэрээгээ зөрчичөөд яагаад миний илчиг алдаг вүлээ? Төрм гисэн дээр босоо. Шихи удаг. Юу гэж бодож байна? Энэ үл ойлголцол болсон болсоо. Хаант минь. Би бол тэгж бодож байна. Би аль болох ивэр шийдэх гээд байна. Гэтэл өөрсдөө илч алж байна шүү дээ. За юу ч гэсэн. Хорезмтай байнга худалдаа хийж исэн. Арабаас ахуулаад тал нутаг хүртэл худалдаа хийж исэн. Таны ихтгэлд нөхөр төрг үндэстэн Сарааж Бограг явуулъя. Сарфаж Богра энийг тийм ээ. Хоёр монгол илч тагалдуулъя. Яагаад илчийг алж байгаа юм бэ? Мөн худалдаачдыг хороосон хүнийг тушаа нуу гэж хэлий. Энэ бүтлгүй болов яах юм бэ? Тэгвэл дайныг өдөж гинэ гэж үзье. Ойлголоо. Дахин илч дотлох шаардлага байна уу? Би хоёр удаа та дараад нь баталгаатай байх хэрэгтэй хаант минь. Та хоёр удаа илч явуулна. Айл айл нь бүтлэхгүй болвол саартуул иргэн таны хүсэж байгааг. Таны хүсэхгүй байгааг. Таны хүсэгч зүйлийг. Хүсэж байгаа ч юм бэл үмэтэхгүй. Та дайны хүсэхгүй байгаа. Гэхдээ хүсээгүй юм чи өгөх гээд ч явж болно. Өөрөөсөө тэд дайны хүсэж ээж болно шүү дээ. Борч. Ямар бодолтой байна? Энэ удаа дахин илч товлох шаардлага байна уу? Хаант минь. Зэлэм. Би. Би илч товлоход хэрэггүй гэж бодож байна. Зэв. Сүбэдэ. Нохлаа. Хубилаа. Та нар юу гэж бодож байна? Хаант минь. Уул нь манай улс одоо л нэг хөл дээрээ тогтож байгаа юмсан. Одоо л нэг цэцэглэн сэргэж өндийж байгаа юмсан. Гэтэл дахиад дайн хийх шаардлага бидэнд гарах гад байна. Шихий утгийн үгэнд орё. Сарааж Бограг явуул. Самарканд. Хорезми шахын өргөө. Чингис хаан юу гэсэн гинэ? Танаа Чингис хаан чинь хүчрхэг Хорезмийг дэндүү басж үзэж байгаа юм биш үү? Чингис хаан та гэрээ зөрчиж байна. Дайныг хүсээд байна гэж хэлж байна. Та үнэхээр дайныг хүсэж байгаа бол очиж уламжлие. Та яагаад худалдаачдыг алж байгаа юм бэ? Та яагаад өмнөх хилчийг алж байгаа юм бэ? Чамаа хингэлээ. Сарааж Бограа. Чи монгол хүн биш байх уу? Чи монгол хүн биш ба штт. Чингис хааны эзэлсэн газар нутаг дээр маш олон ус үндэстэн л амьдарч байгаа шүү дээ. Хаанта. Пади шах та эргцүүлж бодно. Эртнээс манаа эзэн төрийн усанд улсын хуйланд илчиг хороодгүй хуйлтай. Та илчиг хорооч ин гэдэг чинь дипломат ясс мэдхгүй байна. Энэ хоёр монгол хичнаал. Юу? Сарааж Бограа. Чи Аллахын боол мөртлөө. Монголын нохоо болоод явж явах швтэ. Тийм болохоо зэрэг чамд ариун сахал тавих. Ямар шаардлага алга? Сахлын шата. Гүй хаанта султан та чинь буруу юм хийж байна. За ингээш сахлын штач. Хоёр хилчин алж байгаа. За энэ ер нь Чингис хаан алтан гэрэгэ хийсэн ерний шалтгаан баг л энэ. Дэлхийд бол ер нь улс үндэстнүүд элчээ дандаа алгаал яваад байдаг ус учраас энэ элчийг амьд байлгах, элчээ дархан ирэх болгох
элчиг нөгөө халдшгүй байлгах зорилгоор ер нь энэ алтан гэрээ гэдэг юм их Монгол улс үед хийсэн шүү дээ. Өртөөний албыг байгуулж байгаа шүү дээ. Алтан гэрээгээ гээд хааны маш чухал даалгавар авчиж байгаа. Очлоо үзүүлж байгаа шүү дээ. Хадгаар орооцсон юм алтан пайз үзүүлж байгаа. Тэгээд мөнх хөх тэнгэрийн доорх их хааны зарлаг үтсэн харсан хүн аюутгай бишртгвэ. Одоо яг тийм одоо өртөөний албанд үзүүлж байгаа шүү дээ. Саадгүй явуулж байгаа шүү дээ. Мөнгөн гэрээгээ гэж бас байгаа. Энэ бас тусгай өөр хүнд өгдөг ийм асуудал. Харин алтан гэрээгээ бариад ингэж очиж байна. Тэгэхэр би бодоод байна. Ер нь энэ элчиг ална гэдэг бол хааны хамгийн итгэмжлэгдсэн хүнийг алж ийн гэсэн үг. Тэгэхэр хаанд гар хүрж байна. Хааны өдөөс сэлэм далааж байна, мис далааж байна гэсэн үг. Хоёрдугаарт тийм олуулаан байж энийг ганц хоёрхан энийг цөөхөн хүнийг далаа ачна гэдэг чинь шившиг. Тэгж үздэг. Тийм болохоор энэ дипломат ёс мэдхгүй нөхдүүдэд дипломат ёсыг нь бол үзүүлэе гэж мэдрүүлээ, ойлгуулъя гэж их хаан үздэг. Би энэ дээр юу хэлж ин гэвэл Монголын эзэнт гүрэн дипломат халдшгүй ирэх. Дипломатын ёсыг дэлхий дахинд ер нь бол том байр суурьтай болгож өгсөн шүү. Тэрнээс өмнө Англи одоо ингээд тэрнээс хойш ер нь Англи, Францын түүх, Европын түүхийг бид нэр үзэл сонирхол эсвэл 10 жилийн програм системд олон улсын сургалтын системд оруулаад байдаг. Биенийхээ элчиг алчаад байдаг. Тэгээ чинь яаж мэдээлэл солилцох юм бэ? Ийм асуудал их байсан. Гэтэл эзэн Чингис хаан бол элчиг алдгүй. Хичнээн заналт дайсны элч ирсэн ч гэсэн элчийг нь ундалж амраагаад тэгээд хариу үгээ дайгаад явуулдаг байсан. Энэ бол их хааны дипломат алсын хараа, алсын бодлого нь байсан. Харин хөршүүд нь үүнийг мэдхгүй байсан бололтой. Алт уусч бас. За энийг арай эвийн олоод байдаг байсан болохоор сүн улсныг учрын олхол байсан баг. Ер нь алт уусч гэсэн бас элчтэй нь хизүүл харьцаж ийсэн. Тангууд эргэнч мөн айдал. Энэ хорезм ингэж айхтар хүчрэгчиж, сэргэн мандаж цэцгэлж ийсэн юм бэжиж. Яагаад энэ дипломат ясыг мэдсэнгүй вэ? Хитрхи их бие тоосон юм болов. Яг яасныг нь мэддэхгүй. Ямар ч л гэсэн их хааны элчтэй хоёр дахь удаагийн элчтэй нь бас ёс бус харьцсан. Монголын тал нутаг. Их хааны өргөө. Миний Богра. Сарач Богра. Сахлийчин шатаагаад хоёр дагуул элчиг алсан уу? Тэгсэн. Тэд нар дайн хүсээд байна. Хаат минь. Дайн хүсээд байна. Миний хилэнг маш их бадраалаа. Хүсээд байгаа юм энэ хөөс. Их хуралдаа хуралдуул. Сартуул иргэнийг дайлах цаг ирнэ болсон байна. Ингээд их эзэн хаан сартуул иргэнийг дайлахар болсон. Их хуралдаад манай цэргүүд одоо бүх армиа татхад 20 төм өрөх бах. Харин сартуул иргэн 40 төмийг гаргах магадлал өндөр байна. Юуны төрөнд сартуул иргэн рүү туршуул явуул. Падишахта таардгу. Падишахын бодлогыг эсэргүүцдэг босогчд байгаа юу? Тэдний мэдлэлд байгаа Иран үндэстнүүд банк падишахын эсрэг мерсер бослог оочин цоочин гаргадаг юм байлаа. Бас мэдлэлтэн байгаа төргүүд их дургуутсд юм байлаа. Афганистанд одоогийн Афганистан тухайн үеийн одоо Хурсан гэж байгаа. Хурсааны ард түмэн бас л падишахын бодлогот жаахан таарамж муутай. Яагаад вэ гэвэл падишахт эндүү хуваа ботсон хүн ихэмсэг бардам хүн гэж яриад байд юм байлаа. Ойлгомжтой. Тагнуул туршуул явуул. Тэр хооронд цэрэг цоохыг бэлд дайнд бэлдүүл. Их хурлаа шийдвэрийг ингэж гаргая. Мэдлээ эзэнтэй. Их хаан өргөөнд. Та улс их орныг удирдаж
ус гэрээ арай гэж засчаад одоо дахиад алс хол аянд дайнд явах гэж байгаа юм уу? Та хизээч. Та энэ олон жилийн хугацаанд гэртээ бараг тайван үнцэн чинь ховор. Одоо дахиад явах гэж байгаа юм уу? Та энэ ч өөрөө үлдээд өөрийнх нь жанжтай явуулж болтгүй юм уу? Бүртээ. Би өөр юм биеэр явахгүй бол болохгүй байна. За, нэвтрүүлгийн хаан дундуур хамтран ажиллаж байгаа Номин Холдинг Group-ийн хэрэгжүүлж байгаа Silk Road орон сууцны төслийн тухай танилцуулъя. Улаанбаатар хотын А зэрэглийн бүсэд байршилтай, шилдэг архитектуруудын төлөвлөлттэй, гадна экстерьер, дотоод интерьер дизайны шинэлэг шийдэлтэй. Цогц бүтээн байгуулалт юм аа. За, Silk Road төсөл нь нийт 3 ээлжийн 11 блокоос бүрддэг 644 айлын 95-аас 150 метр квадрат талбай бүхий 3-аас 5 өрөөний сонголттой орон сууц үйлчилгээ хослуулсан өндөр зэрэглэлийн хотхон юм. Silk Road орон сууцны төсөл нь олон улсын стандартад нийцсэн байгаль орчинд ээлтэй цэвэр усны дулаан дамжуулах Aquaterm хоолой цахилгааны зохистой хэрэглээг хангах материал тоноглолуудын төсөлтөө бүрэн ашиглаж байна. Энэхүү төсөл нь таны гэр бүлдээ хийх хамгийн үн цэнтэй хөрөнгө оруулалт байх болно. Би чинь энэ улсын хаан. Миний ард түмэн. Амар жимэр байх ёстой. Гэтэл биднийг өдөө хатглаа шүү дээ. Хичнээн сайхан мөрөөрөө байсан худалдаачдыг маань хороосон гэж бодож байна. Ямар ч ил байсан. Сартуул иргэнийг дайлах нь зөв хэмээн би бодож байгаа. Чи надад жаалж бол юм бэлт. Би маргааш бурхан алтан хол руу явъя. Бурхан алтан. Өгдөөцсөн. Анх хөл тавьж гიშгэж ирсэн. Бурхан алтан их хайрхан байна. Өчүүхэн намайг балчир байхад бөөсөн чиний амийн минь 3 удаа аварч байсан. Бурхан алтан их хайрхан байна. Би ард түмнийг амар чимэр болгож уус их орноо. Амар тайван ин хамглан өдрөдгийг ч сансан бэлээ. Гэтэл Хорезмийн шах итгэл өвдөж миний элчийг алч. Миний худалдаачдыг хороосон. Би яах ёстой вэ? Сартуул иргэнийг дайрах ёстой юу? Дайлах шалтгыг дайдах үүдийг тэд нар өөрсдөө нээж гээд байна. Би яах ёстой вэ? Би яах ёстой вэ? Эцэг тэнгэр минь. Өгдөөц минь. Надад хариулаач. Надад хариул. Ийхүү Чингис хаан бурхан халтунд 3 өдөр бясалгал хийн суужээ. Дайнд явахын өмнө бас их зүгээр явчихыг явчихдаггүй байх нь шүү дээ. Маш их тийм эргэх зүйлэл. Тэ би ямар буруу юм хийв? Би одоо юм хийх гэж байгаа юм ба зөв үү? Эсвэл би буруу юм хийх гээд байна уу? Эсвэл ийм зэрэг юм байдгийг ингээд орхичих гэх юм уу? Ингэ ийм байж болохгүй ээ, ингэх ёсгүй гэх юм уу? Их олон талаар их хаан эргэцүүлж бяцлахсан биз. Хаант ирээгүй байна уу? Хаант дэше гарсан, бурхан халдууны их овоон дээр очисон. 3 хоног буугаагүй л. Эшгтэнгүү та нар дотгошогоо бид нар хэнийг ч оруулах байх тушаалтай. Ойлголоо. Хааны хүлээгээд байж бай. Эхантан. Эхантан ямар ч л байсан зөв шийдвэр гаргана гэж найдаж. 3 хоног өнгөрөв. Эхан буучирлаа. Эх хуралдаа. Зарлуул. Мэдлээ эзэнтэй. 9 өрлөг жанжин, алтан ургийнхан бүгдийн цоглол.
талнуудхийн их хуралдаа. Эзэн Чингис хааны өргөө. Сартуул иргэнийг ивийг би хичээсэн билээ. Сартуул иргэн өнөөдөр итгэлийг эвдэн дайныг хүссэн. Тэгэхээр тэдэнд хүсээд байгаа юмын өөх ёстой болж таарч байна. Бид Сартуул иргэн рүү довтлоно. Харин өөрсдийнхөө эзэлсэн газар захирч байгаа газар нутаг болгоноос цэрэг тат. Зэлм, цэргийн байдал хэд байна? Бид үнэхээр 20 төмөл болж байна. Сартуул иргэн биднээс 2 дахин илүү. Тэр чухал шээ. Нэг баатар 4 юм уу 5 сартуул иргэнтэй ганцаараа тулна. Цэргүүд үүнийг чадах ёстой. Би уулын амар амгалан хүсэж тал нутагтаа байхыг хүссэн. Гэтэл намайг яахын аргагүй. Сартуул иргэнд халтхаас өөр аргагүй болголоо. Энэ бол миний хүсэл биш. Мөнх Тэнгэрийн зарлаг. Бид Тэнгэрийн тааллаар байгаа. Тиймээс Сартуул иргэнийг дайлаар мордоход би бүрэн зөвшөөрч байна. Ёсөөрлөг зөвшөөрч байна, хаантан минь. Алтан ураг зөвшөөрч байна, их хаантан минь. Асуулт байна. Надад байна. Есүү хатан. Та юу айлдах гэв? Уул мэт би чинь нураад очивол улс Монголыг чинь хэн захирах юм бэ? Тулхтаа тулгуур мэт би чинь тойлорвол тэмцэж бүтээсэн Монголыг чинь хэн захирах юм бэ? Та одоо аян дайнд явах гэж байна. Хэр удаан үргэлжлэх хизээ гихтээ эрхийг би мэдэхгүй. Есүү хатны айлдж байгаа нь зүйд нийцэн. Энэ олон жилийн хугацаанд этгэл анд нөхдүүдээс ч гисэн, түшмэдүүдээс ч гисэн би ийм үгийг сонссонгүй. Би өөрөө өвгдийн хойноос отохгүй мэд, үхлийг тойроод явчих мэд бодож явжээ. Тиймээс надаас хош их хааны ширээг хэн залгамжлах тал дээр одоо ярилцъя. Хөвгүүд юм ах, хамгийн анхмад нь зүч. Зүчийг хаан болгоход би эргэлзэхгүй байна. Зүч юу гэж бодож байна? Хариул. Хаа эцэг минь, ава та юу хэрнэ вэ? Одоо тэгээд энэ олон жилийн дараа энэ мэрэгдийн олцчд тэгээ бид нар захарах хэрэгтэй болж таарч байна уу тий? Цагаада чи юу гэнэ? Энэ олон жилийн хугацаанд төрсэн эцэг намайг адлаагүй байтал чи ад үзэх нь үү? Чи надаас юугаар илүү юм аа? Чи юугаар илүү юм? Чи ой, чи тавь чи. Чи тавь мэдв үү? Чи өөрөө тавь. Чи болмоо? Мэрэгдийн олдос яасан ч гэсэн чи агуу их эцгийг заламжлахгүй. Чи хаан болох юм бол чиний зарлаг ямар ч хүчин төгөлдөр биш мэдв. Чи юу ярьна гинэ? Цагаада хойлоо харуултыг л да. Хэрвээ би ялагдвал их өрөөгөө цавчи мэдв. Хойлоо барилтий. Хэрвээ унвал унсдан унсан газараасаа үл босъё. Чи яа гинэ? Хөөй, та нар чи яац гаж байна? Та нар чи яац гаж байна? Айлгүй да, даа төрөө салгал да. Зүч цагаада хоёр хоорондоо муудалцаа араас нь ингээд. Их хаан хараад байж. Ава, энэ үнэхээр таныг залхамжилж болохгүй ава. Ава, би таны өгөнхөө. Яахаараа цагаада миний урд руу ордог юм бэ? Юм болох нь дандаа урд руу орч намайг хоригч идэг энэ хин. Бойцгоо. Яаж байгаа чинь нүү? Ахт үсвэж. Ард олны шившиг болохгүй юу? Цагаада.
зүүч ахын чинь талаар хэн ч амд юм уу хэлсэн? Хэн хэлсэн? Би хэлж байсан шүү дээ. Тийм ээ, хэлж байсан. Одоо их хурлаад хэл. Хочир ах хэлсэн. Хочирын хэлийг огтлоогүй да би харамсаж чинь. Зүүч бол чиний том ах. Яагаад чи хар багасаа тэрсэлтээд байдгийм? Хаан хүн ийм омголон байх ёсгүй. Их хүссэн хүнд төрийн жолог бүү атгуул. Цагаад уулан чамааг би шалгаж байсан юм. Чи алтан ургийн ихний өмнө болон есөн өрлөгийнхөө өмнө хорон өгч холоодлаа. Аяах. Чиний бодол юм багууз. Чи яагаад хатан ээжийнхэн сэтгэлийг имтэлчвэ? Уул нь би. Цагаад. Чи яагаад бурууга хүлээхгүй байгаа юм? Надад үннийг өч. Алтан ургийн өмнө адын үгийг чалчиж ах дүүгийн ёсыг гатаа орслоо сольж хатан бүрт ээжийнхээ өрийг үгээр дэлдэв. Хамаг Монголын ах дүү хаан аав минь уучил. Цагаадагийн их хаан бичсэн өчил. Уул нь зүчийг бодё. Зүчийг өрөмжилж байсан юмс. Алтан ург зүчийг дотроосаа дэмжиггүй. Ёсөн өрлөг юу гэж бодож байна? Бид нар зүч юм уу толоог өргөмжлөе гэж бодож байна. Зүч бол инэрх сэтгэлтэй, уужим зантай ухаалаг ер зөрөхтэй хүү. Цагаад хууль ёсыг их сайн сахидаг. Тэгтээ их омог бартам. Өгөөд арай өрөвч зөөлөн инэрэнгүү эрдэм номдосаа. Толуй бол сэргэлэн цавоо. Ухаалаг алсын хараатай. Гихтээ байлтах дуртай. Толуй бол айлын гол багна. Миний багхүү. Их атны минь багхүү лээ. Тэгэхэр толуй голомтыг сахина. Дээр нь гурын гурван ах байхад толуу урдуур орох ирэх байхгүй. Зүч цагаада хоёр. Тойрын нэг нь хаан болох юм бол бие бинтийгээ тэрсэлтэд болчихгүй юм байна. Тиймээс би энэ хаан тулсыг байгуулж хаан ширээгээ хадгалж явахын тулд харгас догшин зангар гэж хамаг Монголоо дайн байлдаанаар нэгтгэж явсан үнэ. Энэ бол миний залуунаас ингэж өнгөрсөн. Одоо хаан ширээнд харгас догшин үн суух ёсгүй. Хадуу ширэн хүн ч удирдах болохгүй. Арай өр зөөлн сэтгэлтэй хүн нь удирдах ёстой. Тиймээс өгөөдөг өргөмжлөе. Зүч цагаада юу гэж бодож байна? Таны зүгөө аваа. Бид хоёр танд хүчээ өгье. Өгөөдөө гөрөмжлээ. Өгөөдөө юу гэж бодож байна? Аав минь. Нэгэнт хоёр ах ингэж шийдэж хаан эцэг та ийм шийдвэр гаргаж алтан ураг болон есөн өрлөгийнхний их хурлтайгаар эцсийн дүн ингэж гарч байгаа учраас би яаж үгүй гэхвэ? Би чадахгүй гэхгүй. Чадахыг хичээе. Харин над би санаа зовдөг юм байгаа юм. Юу тэр вэ? Надаас хойш миний үр хүүхдүүд өөхөнд боосон ч нохоо тоож итэхгүй. Өвсөнд ороосон ч үхэр тоож шиншилэхгүй бол би яах вэ? Хаан эцэг минь. Энийг чи өөрөө шийд. Мэдлээ, аава. Ингээд өгөөдөө гөрөмжлөхөр боллоо.
сартуул иргэн рүү дайлах. Шийдвэрийг маргааш хэлцэн. Эх хурлтай тарсан. Ноёдууд тарцгаа. За одоо ийм асуудал гарсан. За саний сэтэр бол маш чухал хэсэг яригдаад өнгөрлөө. Ер нь бол үндсэндээ Чингис хаанаас хойш хин хаан сантыг сууж их Монголын эзэнт гүрний төвшөлтөө гэдэг энэ асуудал дээр бол өгөөд өгөрмжлөлөө шүү дээ. А хэрвээ Зүчиг хаан ширээн суулгавал цагаатай зөвшөөрөхгүй. Цагаатай хаан ширээн суулгавал Зүчиг гадуурхаас алахгүй. Тийм учраас энэ хоёрыг хаанаас холдуулаад үндсэндээ өгөөд өг тавьж байгаа. Тийм. Би бодохтаа болно. Миний бодол шүү. Зүчиг өргөмжилсэн болвол нэх зүв байх байж гэж. Би зүгээр энэ бол миний бодол. Гэхдээ их хааны бодол шүү дээ. Надаас мундаг бурханчлагдсан агуу их хааны маань шийдвэр. Гэхдээ би өөрийн бодол бол зүч хааны болгоцсон бол их мундаг болох байсан. Энэ ер нь бол зүв болох байсан болов уу? Би бол тэгж бодоод байдгийн. Анын голын хөө. Борч анд минь. Би яах вэ? Уулн зүчиг өрөмжлөе гэж бодчих лээсэн л та. Таны шийдвэр мэрэгэн шүүд. Таны зөвөө дөрвөлээл мундаг хүүтэй штий. Дөрөн хүү чинь дөрвөлээ мундаг. Эрдэм чадалтай. Хэний ч хаан болсон. Ямар ч лээсэн их Монгол усаа аваад л явна. Тийм ээ. Зүч юм толог болгоё гэж бодсон юмсан. Гэхдээ Алтан ургийн их хуралдаа их хуралдаан шийдвэр шүү дээ. Яа харахгүй өгөөдөл тарлаа. Уулын зүчийн санал тун дээгүүр явсан юм. Гэхдээ баг энэ ч дотроо бас тэрийг болгоё, энийг болгоё ингээл тийм юм болж байгаа. Яа харахгүй зүч бол болох нь тодорхой байсан боловч хэрэг санал бол баг байсан. Арай нэг дутцсан гэж гэх юм уу да тийм юм болсон. Их хааныг амьдад, их хааны тушаал, их хааны зарлаг, шийдвэр хинж зурч гэсэнгүү. Ингээд эцсийн үрдүнгээ гаргаж байгаа шүү дээ. Бүртээ өгөөд өгөрөмжлсөн зүв. Хаант нь таны шийдвэр өгөөдөө зүв. Дөрүүлэл миний хүүхд шүү дээ. Тайл нэг л болох. Уул нь би зүчийг болох санаатай байсан боловч Алтан ургийн талаас дэмжлэг хэрэггүй. Тэр хамаагүй. Зүч. Хаан болсон ч хаан болоогүй ч хаан ч амьдарч чадна. Зүчд одоо санаа зовох юм байхгүй. Ойлгомжтой. Хатан чиний бодлын юм байгаа бол би олон бодол толгойд эргцүүлээд яах вэ? Зүчин өргөө. Бата. Ордах чинь хаа байна? Дуудаадах. Гуруулаанд явъя. Ава, их уралдаагаар уулын таны хаан болох ёстой биз дээ. Тэр яах вэ? Анд явъя. Ава. Цагаада ахыг би сонссон л доо. Гэхдээ бид нар алийн болгон ингэж нүд үзүүлэгдэж гадуурхагдчих явах юм байваа. Бата. Нас чинь арай бага байна. Чи энэ талаар ярих болоогүй. Ойлгох болоогүй. Миний насан дээр хэрэг чи ойлгох нь үү. Гэхдээ тэгтээ аава. Таал хамгийн ахмад хүү шүү дээ. Өвөө таны хаан ширээнд суулгах хэрэгтэй шүү дээ. Ортыг дуудаа. Анд явъя. Гуруулаа анд явъя. Уулна таныг л болсон бол зүгээрээ алсад тэр бүггөрөө сарчин. Аав нь хэр мэрэгний чинь харъя. Энэ их амархан аава. Мэрэгэн онж шүү. Очоод ангай хав тэр. Тэгье. Орт. Чи бат дүүгээсээ арай муу хараад байна уу? Үгүй ээ. Илүү харавдаг. Гэхдээ өнөөдөр их хуралдаагаар таныг хэрэггүй дээ. Энэ бол өө гэж шийдвэр. Очоод дүүдээ тосл. Зүч. Уул нэг хаан болох магадлал өндөр байсан.
болж чадсангүй. Тэрэндээ бас их жоохон дотроо сэтгэл нэг хуваагдаад нэг зовоол яваад байгаа бол та. Ер нь ч гэхдээ цагаадагийнхан тач бас цагаадаад байгаа ч таарахгүй л байгаа л та. Цагаадагийн өргөө. За юу болов цагаад? Юу болох вэ? Эсүүлэн. Чамаг бол нь хаан ширээнд чи их засаг хуулийг бичилдсэн. Чи хаан ширээнд суухад өөр юм яриа. Өөр юм яриа. Яалаа гэж дээ. Гэхдээ зүч бол нь зүч ахч нь хаан ширээнд зүчийн талаар битгий яриад бай. Эцгийн шийдвэр. Эцгийн шийдвэр. Байдар хайцсан. Байдар гадаал байна. Хадаан. Хадаан бас гадаа байна. Тэр хоёр гадаад нум харуулж тоглож байна. За халуу. Гаддаг. Цайхлаад байгаа. Цагаадаа бас их хэцүү байдалд орсон. Хуралдааны. Өөрөө бас ирд бас болчих гэсэн. Үгүй шанс байгаа шүү дээ. Бага шүү дээ. Боломжтой. Хэвээ аюу тун шанс байгаа. Болчих гэсэн болол байгаа. Өгөөдөгийн өргө. Цаг. Юу болов? Дөргөн. Чи миний сайхан хань үсттэй. Над нэг айгаар арх барайтгач. Арх уу чи яах ч байгаа юм бэ өгөөдөө. Арх уу чи алжаалаа тайлахгүй бол болохгүй л байна да. Алжаалыг архаар тайлдаггүй юм л юм да. Аав чинь харсан болол хаан аав чинь чамаа харсан бол архнаас өөр өнөөдөр алжаал тайлах юм уу? Ерөөсөө алга. Аваа. Би хуралдаан шийдвэр сонсоод хүрээд ирлээ. Таныг өргөмжилсөн. Гүй гүйгэ. Миний юм уу? Зүгээр зүгээр. Миний том хүү наашир. Таныг өргөмжилсөн гэж дуулсан. Тэгэхэр зэрэг би үнэхээр их баяртай байна л да. Гүй чи аянда ойлгох байх яваанда. Айлуу. Аавда тэр нэг туслаадах. Айлуу нэг Аавда нэг айх сүм түшээд хэлдэг чи. Миний хүү. Аавда сүм түшээд. Чи одоо өгөөд өөрийнхөө том хүүгээр ингээд сүм түшүүлээд дөргөн санаа завлтгүй. Яагаад ч юм бэ өнөөдөр би? Сархтаар л. Сархтаар л өөрийгөө тайлах болохгүй болохгүй. Өгөөдөөс өөрөө баярлах бишээ. Хоёр ахыгаа урд дуур очиад байна шүү дээ. Өөрөө сонгохдохгүй гэж бодож байсан шүү дээ. Хоёр ахыхын нэг нь бол нэг. Тэр хоёр ахыхын урд дуур очихор чинь зэрэг нөгөө хоёртойгоо дараа нь харьцах харилцаа нь хэцүүд нь. Тэгнь. Энэс их асуудал болно. Тэвгүй таа чи өөрөө бас их архи дуртай. Монголын төвөнд хамгийн архичаа. Бор дарсанд их дуртай хаа. Дуртай тий. Тулуугийн өргөө. За. Тул. Хани минь яагаад урваач? Зүгээрээ уулын их хуралдаан шийдвэрээр зүч тоёрын хин нэгнийг болгоно гэж би бол ер нь сонсчихсан юм. Сорхогт нь санаа завлтгүй. Болох юм бол тэгэр л болоо гэсэн. Мөн хөвлө хоёр хаа байна. Гадаал байгаа. Аль угаарэ. За. Тоёр ч юм бэлтгэлээ хийгээл байна уу? Тийм ээ аава. Аваа уулын зүч ахыг хэрвээ татгалцсан бол та хаан ширээнд өргөмжлөгдөх ёстой байхгүй ээ. Та нар том болоод ойлгоно. Айлу. Бүгд гар гартаа шонхор бариад нис. Шонхор бариад морин дээрээ давх. Хиний шонхор сайн нисдэг. Хиний шонхор сайн ан хийдгийг нь мэдж авмаар байна. Тоёр ирээдүйд мундаг хаан болох ч юм билүү? Яах ч юм бэлээ. Мундаг жанчтууд болох ч юм билүү? Одооноос бэлтгэлээ сайн хий. Сорхогдно. Өчигдөр өвдөлт өгсөн өнөөдөр яаж вэ? Өнөөдөр гайхгүй л байна. Бас дахиад хүү төрөх юм шиг байна. За за. Чи би тулгар байгаа болохоор амраад байжээ. Зарц шиг хөчнгүүд би асарчээ гэж хэлий. Чамд шинэ хонь нэшил болохоос. Гүй ээ тэгтээ тулуу. Уулын зүгээрээ. Зүүч ах бид нар хизээч хаан шалцахгүй. Харин чи утахгүй амарчих гэж байгаа шүү дээ. Тэгсэн чигсэн энэ хоёр хүүхдийн эрдэм номд бид нар
хөрш орнуудынхаа хэл бичгийг зааж татаа тунгаа багшаар өшөө илүү юм заалгуулах хэрэгтэй. Хүүхдүүдийнхаа эрдэм алсыг харж байгаа нь үнэхээр ч ухаалаг хатан шүү дээ. Сорхогдно. Яванда болох биз. Би яах вэ? Хоёр хүүгээ сургая. Чи зүч хахтаа болцсон уу? Үгүй ээ. Дараа л болцъя та. Хоёр хүүтэйгээ нэг ан хийхэдэг. Толуу бас сэтгэл дондор байгаа. Зүчийн талаар яригдана. Уналтанд орхол зүчийг ирвэ ингээд дэмжихгүй байх юм бол толуу батарааны хүн байсан. Гэхдээ багд үү? Энэ чинь голомт цахих отчихан. Одоо айл юм баг болж төрснөөрөө хохирч байгаа юм ааши. За дөрөв хүн ийм одоо нэг тийм хэцүү байдалд орсон. Янз янзын байдалд орж штэ. Баярлахч биш. Гомрохохч биш. Ийм байдалд орчод. Дөрөв хүн. Эхааны дөрөв хүн ийм байдалд орчод. Эхаан хуралдаа дуудсан. Бүгдийг цугал гэж хэлсэн. Ойлголоо. Сартуул иргэн рүү. Би ял асууж дайтахаар мордлоо. Хорезмийн султан Мухаммед миний элчийг алч худалдаачдыг хөнөөсөн. Тийм учраас би Сартуул иргэн рүү энэ дайныг хийхийн тулд тэргүүлэгчээр нь хамгийн түрүүний жанчнаар зүч хүүгээ томилж байна. За ойлголоо аваа. Би эхэлж явъя. Дараа дараад нь жанчтууд удаалан явна. Зэлмэ, Борч, Хубла бүгд явна. Харин Алтан улсыг бүрэн төвшөлдөх үйл ажиллагааг Гова Мухлаа хариуцах болно. Зүч, цэрэг цуухаа бэлд. Чи утахгүй хөдлөнө. Ойлголоо аваа. Зевсүбэдэ хоёр танд бараалахыг нэ ханд. Юу тэрв? Оруулаад. Зүчд ингэж хатуургаад ах шаарлаг байхгүй шүү дээ. Хаант минь. Яагаад зүч хэлж явж байгаа юм бэ? Зүчд өгсөн даалгаврыг битээр тос өгнө. Ойлголоо. Тэргүүлэгч шанчнаар зевсүбэдэ миний хүргэн тогоочор нар томилогдно. Эхлээд зүчийн игнэ. Үгүй бид нар зүчтэй мөр зэрэгтж явмаар. Ойлголоо. Таануус яхаар болог. Зүчийг оруулаад. Зүч. Аав нь чамаг уулна хаан болгоё гэж бодсон юм. Даанч болсонгүй. Би хаанч гэсэн. Миний чадахгүй юм гэж бас байна. Би хичнээн шийдвэр гарах гэж зарилгаа буулах гэж оролцсон ч бас болдгүй юм гэж бас байдаг юм байна. Тэгэхээр би ганцхан чамд онцгой тусгай даалгавар өгөх болно. Тэр даалгавар бол чи өөрийн усаа өөрөө байлдан эзлэх байгуулах бүрэн эрхийг би чамд өгч байна. Таны тушаалыг биелүүлээ аав. Гарч болно. Мэдлээ аав. Цагаадаа өгөөд. Ямар ч лээсэн би зүч цагаадаа нарт. Баруун гарын улсаал өгөхгүй бол болохгүй нэ. Зүчд ийм даалгавар өгсөн хамгийн зөв. Тихгүй болвол зүч цагаад хоёр хоорондоо таарахгүй нь хэвээрээ л юм байна. Цагаадаг дууд. Цагаадаа. Энэ тулдаанд чи бас явна. Би бүх хөөхтүүдээ аваад явна. Чи дахин зүч ахтайгаа хэрэлдэж, зүч ахтайгаа маргалтгал юм болвол хатуухан шийтгэлтэй гэдгийг ойлгоорой. Ойлголоо аваа. Өгөөд. Ойлголоо аваа. Толгой. Ойлголоо. Би бол гавья байгуулахыг хүсэж байгаа шүү дээ аваа. Чи наттай мөр зөрөгдөж тулднаа. Би дутахгүй хөдлөх болно.
1219 он. 4 сар. Их хаан. 19 оны хавар. Хорезмийг байлгаар их зэргээ бэлдлээ. За энэ байлдаанд явхдаа арын улсыг бол Тэмүүгэд үлдээгээд явж байгаа. Өөрийнх нь хамгийн бага дүү Тэмүүгэ отчхонд төрийн хэргийг засж байгаараа гэж хэлж байгаа. Тэгээд өөрийн алаг бих гэдэг гүнжээ Тэмүүгэ ахтаа тусалж байгаараа. За ер нь бол энэ 1219 оны 4 сар. За ер нь 18 онд ер нь бол энийг бол шийдсэн л дээ. Хорезмийг дайлаар мордё, төрийн хэргийг одоо энэ дүү отчхондоо, Тэмүүгэ отчхондоо хариуцуулъя гэдэг. За ингээд алаг бихийг одоо тийм ээ өөрийнхөө охин алаг бих гүнжиг ингэж тусалж байгаараа гэж хэлсэн байна. За Тэмүүгэд үндсэндээ улсын эрхийг өгч байгаа нь Чингис хаан өөрө бодчих гаргасан шийдвэр гэж харахаас илүү ер нь Чингис хааны гаргасан зарим шийдвэрүүд бол зөвхөн өөрө бодож байгаад гаргаснаас гадна бас улс орны тал нутгийн заншлыг дагсан шийдвэрүүд их гаргадаг. Хачууныг ч гэсэн үлдээж болох байсан шүү дээ. Гэтэл хачууныг аваад явах уу? Хасрыг яах вэ? Өөрөө доороо дүүтэй байгаа шүү дээ. Хасар хачуун гэдэг. Тэмүүгэ отчхон болохоор зэрэг Тэмүүгэйг үлдээе. Зөв, тийм байна. За энэ хүрээд ингээд төр завсарлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Номин Холдинг Silk Road Residences орон сууцны төсөлтөө маш их баярлалаа. За нэвтрүүлгийн доор байгаа баанер хэсгээс үзэгч та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. За ингээд дараагийн дугаараараа ирэхэн уулзцай баяртай.